Манайхаа одоо өвөл болж байгаа болохоор бид нар өвлийн бэлгээ задалж идэж байгаа. Уулан бэлэг маань тэнцээ байгаа л да. Тэгээ бид нар эхлээд шоколад идэх гэж бодсон. За амлацгаая. Гоё. Гүзээлзгэнэтэй. Би 10-аас дундаж 5 оноо. Би 10-аас 5-ны 10. 5 орны хэд. Гоё юм аа. За яг блогтлоо. За дараа уулзъя. Баярлалаа. Эхлээд энийг идэж дуусгах юм аа. Аа. Та Грэмэс гэж мэдэх байх те. Миний ч гэсэн үздэг дуртай. Ёстой гоё. Бид нар үзээд лайк дараарай та нар. Скор болон лайк дараарай. Subscribe болон лайк дараарай. Эрхэс Даваа хоёрын бичлэг гээд хайхаарай. Нэр тэрнийх нь нөгөө бичлэг гэдгийг үсгээр бичсэн. Одоо жоохон энийг хэлээс гоё би заснаа тэрийг. Бичлэг гэдэг нь үсэг шүү дээ. Бичлэг. Гоё. Би тэгж байгаад одоо энийг хийгээд би юу яана гэж чи. Энэ наа бичлэгээ оруулж байгаа. Яа, чи идэхгүй гэсэн. Аа, муухай юм байна те. Би чиглээд идэлгүй байхгүй юу? Би чи гурваныг чи яг болоо гэсэн гэж. Болог.Ологдлоо гэж.Ологдлоо яг. Чи ус вэ үү? Та нохон болоо. Аа, чи энийг Дуусаад би ч гэсэн энийг би бас бологдох гээд. Хоёулаа ус уух уу? Би ус уугаад энд ус уухгүй. Байхгүй. Чи ус уу. За. Дараагийн дугаар дээр үзэгчдээ баярлалаа. Subscribe болон лайк дарахаа мартаваа.